За 5 дугаар бодлого. За 4 дугаар бодлого. За 4 биш яг энэ 4-ийн тоо биш. За энэ бодлогын төсгөлж байгаа 3, 7, 11 гэх мэтчлэн үргэлжлэх дарааллын 5 дугаар гүшүүнийг бол. За тэгэхээр энэ дараалл маань ямар дараалл байна вэ гэхээр өмнөх гүшүүнээс 4-өөр ихсэж байгаа буюу арифметик дараалл байна. За тэгэхээр энэ бол арифметик дараалл 1-р гүшүүн, 2-р гүшүүн, 3-р гүшүүн байна. За тэгэхээр дараагийнх нь бол за 4-р гүшүүний хувьд бол энэ дээр дахиад 4-ийг нэмэх юм бол 15. А харин 5-р гүшүүний хувьд энэ дээр дахиад 4-ийг нэмбэл 19 гарч байна. За тэгэхээр A буюу 19 зөв хариулт болж байна.